Санамнахаа дараагийнхаа бичлэгээр уулзаж байна. Энэ удаагийнхаа бичлэгээр саяхан нээлттэй хийсэн The East Palace эмх нэртэй маш сонирхолтой кино ярьж өгөхөд бэлэн болсон байна. За бичлэг рүү орохоос өмнө гясны гоё мэдээ дуулгаадахыг та хэд минь алгасалгүйгээр хальтгаан цаг гаргаад сонсоод аваарай. Unitel-ийн зуны онцлог дата огцсноо худалдаанд гарсан юм байна. Тэгээд 50 болон 100 ГБ датагаа 40% хөнгөлөлттэй үнээр аваад супер бэлэгтэй 20 жил урамшуулд оролцох нэг эрх бэлгэнд авч байгаа юм байна лээ. Тэгээд энэхүү урамшууллын хүрээнд 1 гэр бүл Active Garden-д 2 өрөө байр, 5 гэр бүл Innovation-ы 10 жилийн эрх, 4 гэр бүл M банкны 10 сая төгрөгийн хадгаламжийн эрхийн эцэст нь тус болцоох юм байна. За тэгээд 8 сарын 1-нд дээрх 10 супер бэлгийн эцэст нь тодорхой юм байна лээ. Бүгдээрэнд нь амжилт төсөй. Зуны датагаа аваад дуртай зүйлдээ зарцуул. Хааны ухсаа залгамжлах ханхуу учир битүүлэх шалтгаанаар амиа орлож буй зураглалаар кино маань эхэлдэг. Энэхүү мэдээг сонссон их хатан хаантай ирж уулзах бөгөөд саяны анхуугийн өхөл ордонд болсон анхны золгүй тохиолдол биш гэдэг нь тэдний ярианаас ил болно. Өөд болсон анхуугаас өмнө 2 ч анхуу ээлж дараалан өөд болсон бөгөөд энэ 30 жилийн өмнөх анхуунаар тохиолдсон явдал давтагдж байна гэж хэлдэг. Тэгээ энэ бүхний ард 30 жилийн өмнөөс эхлэн хааны удмынхныг харааж буй зөөрмийн сүнс байгаа гэж их хатан бодож байгаач хаан түүний үгийг эрс өгөөсгөж сүнсгийх зүйл байхгүй гэж нэцэв. Тэгсэн яг тэр шөндөө хаан муу ёрын сүнсэнд эзэмдүүлж байна гэж зүйлээс эртэл түүний хамгийн баг хүү буюу сүлжээ ухсаа залхамжлах ханхуугийн биеийг гинт модож эхэлдэг. Яваад очтол ханхуу үнэхээр л муу ёрын сүнсэнд эзэмдүүлсэн гэдг нь тодорхой харагдах бөгөөд удахгүй энэ ханхуугч гэсэн авч одно гэж муу ёрын сүнс занал хэлв. Ингэснээр эцэст нь хаан энэ бүхний ард үнэхээр л муу ёрын сүнс байгаа гэдэгт итгэж арга хэмжээ авахар шийднэ. Ингээд өөрийн хамгийн ихтгэлт ламаас тусламж үзтэл ламтны нас өндөр гарсан учраас би танд туслаж чадахгүй гэдгээ хэлээд оронд нь өөр нэг танилцуулдаг. За тэр хүн бол 30 гих залуу бөгөөд түүний ээж нь бөө ээжилдээ. Гэтэл ээжийнхэн шүтэнүүд түүнд хэлэгнэж хараасан бөгөөд улмар хөрхий бүсгүй тэр зовлон тэс чадлагүй хүүтэйгээ хамт гол руу өсөрсөн ч азар хүн амьд гарсан байдаг. Уг нь бол хүү голын усанд хангалттай үхэхээр удаан байсан ч амьд гарч чадсан бөгөөд тэр цагаас эхлэн сүнснүүдийг харах чадвартай болсон байв. Гэхдээ 30-ны хувьд сүнс зайлуулах ажилдаа маш дургүй учраас хаантай уулзаад шууд л түүний саналаас татгалздаг. Ингэхдээ хааныг маш их хорсолт хийсэн сүнсэнд баруунаараа хазуулсан гэдгийг нь хэлээд муу юм хийсэн болоод л сүнснүүдийн дург өгөрсөн учраас би иймэрхүү хүмүүс туслахгүй гэд яваадаг. Гэхдээ энэ уулзалтын үеэр өөрийнх нь баруун гарны талаар зөв хэлсэн болохоор хаан түүнийг үнэхээр л сүнс хардаг гэдгийг нь мэдээд хүчээр ордондоо аваад ирдэг. Манай 30 он анхуулцахдаа түүнийг хаан гэдгийг нь мэдэхгүй байсан учраас хамаагүй ярьж байсан ч одоо ол хаан гэдгийг нь мэдсэн болохоор аргагүй ирэхэнд хааны үгэнд орохоор болов. Ингэснээр манай хүн шууд л сүнс зайлуулах ажилдаа орлоо гэж бодтол худлаа хилээд оргох гэж байгаад баригдчихсан тэр. Тэгсэн энэ удаа хаан түүнтэй нэлээд ширүүн ярилцах бөгөөд дахин цугтах гэж оролдох юм бол шууд цаазаар авна. Харин эсэргээрээ сүнсийг зайлуулах юм бол хүслийг чинь биелүүлнэ гэж хэлснээр манай хүн энэ удаа жинхнээсээ ордонд үлдээж сүнс зайлуулахар болов. Маргааш нь хаан түүнд нэг туслах явуулахар болсон нь түүний охин Цинган байв. Өмнө нь тэдний хооронд юу болсныг нь мэдэхгүй Цинганы хувьд одоогоор хаан автаагаа холбоогүй бөгөөд ордноос гадуур амьдардаг байсан юм байна лээ. Гэхдээ энэ удаа яагаад ч юм түүнийг дуудаж авчруулад 30 оны хажууд нь туслахараа болдог. Ингэснээр манай хоёр шууд ханхуугийн ордонд очиж сүнс байгаа эсхийг шалгах гэтэл их хатан хэнийг ч оруулж болохгүй гэсэн тушаал гаргасан байдаг. Их хатны хувьд хувийн бөө авчирчихсан түүгээрээ ханхууг аврах гэж байгаа учраас хэнийг ч оруулахгүй байгаа юм байна лээ. Үүний дараагаар манай хоёр жаал ордноор явж танилцах бөгөөд цөөрөм орж нөгөө сүнсийг үзэх гэсэн жал хэдийнэ яваад өгчихсэн байдаг. Хүмүүсийн хорон муу санаа болон муу энергиэс үүссэн чөтгөрлөг зүйлний газар удаан харагддаг бол хорсол тээж өгсөн муу ёрын сүнс тэнүүчлээд явчихдаг юм байна лээ. Тиймээс тэр сүнс одоо бол ордны хаанч байж магадгүй гэсэн үг. Тэгээ нэгэн танхуутай уулзаж чадахгүй бас дээрээс нь сүнсийн хаан байгаагч мэдэхгүй учраас хувийн бэлтгэлээ базаагаар шийдэх бөгөөд Синганыг тоорын модноос хэдийг аваад ирээ гэж явуулдаг. За тэгээ өдөрчин арай гэж баахан мөчөр төгөөд ирсэн чинь нөгөөх нь зүгээр л нуруугаа майжих гэж мөчрөнд явуулсан байт юм да. Цинган ч энэ бол ёстой бүдггүй байна даа гэд бухимдаад өжөөдөл гинт ханхуугийн бие огцон модож байгаа мэдээг ол сонсдог. Энэ талаараа шууд л 30-нд ирж хэлтэл манай хүн өдөр бэлдэж байсан олс шиг зүйл болон тоорын мөчөр хоёрыг аваад гардаг. Тэгсэн яг үнэндээ ямар ч хэрэггүй зүйл бэлтгээгүй бөгөөд мөчөр болон бэлдсэн олс хоёр нь манай хүний ашигладаг зам үлдэн дээрээ л хэрэгтэй зүйлс байсан юм байна лээ. За тэгээд мөчр болон олсон ашиглаж өөртөө хамгаалалт хийгээд Цинганд нэг зүйл хэлчихэд намайг хичнээн их удсан ч гаргаж ирж болохгүй шүү гэж хэлээд гол руу яваад орчихов. Манай 30-ны хувьд гол живж үхээд шууд хөвгсдийн ертөнцтэй холбогдох чадвартай юм байна лээ. Ингэснээр ханхуг зовоогоод байгаа муу ёрын сүнстэй нүр тулах боломжтой болох бөгөөд эд алдцаж байгаад яг ялагддгийн таван дээр гэн Цинган маань өөрийнхөө цусаар нөгөө сүнсний анхаарлыг нь татдаг. Мэдээж манай 30 ингээрэй гэж хэлсэн бөгөөд ингэж муу ёрын сүнсний анхаарлыг нь татсны ачаар сүнсэнд нэлээд хүчтэй цогцолт өгч чадав. Гэхдээ харамсалтай нь тэрхүүн сүнс нь яг яагаад орогдсон гэдгийг нь мэдэхгүй учраас бүрэн устгах боломжгүй юм байна лээ. Ингэснээр сүнсээ гүйцэд устгах чадаагүй учраас 30 маань нэлээд өгөөдөж байтал Синган дүүнийг уснаас татаж гарган авардаг.
Яг уг нь бол огт татаж болохгүй гэж загсан ч үнэхээр л чухал мөчөд тусалсан учраас Гуччон маань нэг их хурлалгүй тэгсгээд л өнгөрнө. Бас дээрэс нь Гуччон маань Синганыг хааны охин гэдгийг анхуулзаад царайнаас нараад мэдчихсэн юм байна лээ. Тиймээс муу ёрын сүнс хааны удмынхныг занлахилж байгаа гэдгийг нь мэдж байгаа учраас Синган нар өгөөш хийсэн байдаг. Үүнээс гадна манай Синган ч гэсэн сүнснүүдийн дуу хоолойг сонсох чадвартай юм байна лээ. Тэгээд тэр чадварынхаа ачаар Гуччонд тусламж хэрэгтэй гэдгийг нь мэдээд түүнийг аварч чадсан байдаг. Мөн дээрээс нь Синганы хувьд аавынхаа үгэнд орж ордонд эргэж ирсэн нь нэг шалтгаантай байсан бөгөөд ээжийг нь хорлсон хүнийг олж алах зорилготой ирсэн талаараа Гуччонд хэлдэг. 10 жилийн өмнө ээж нь их хатанд гүйтгэгдэж ордноос өөгдсөн бөгөөд удалгүй хорлогдож өд болсон юм байна лээ. Ер нь бол их хатныг энэ бүхний ард байгаа гэж сэжиглэж байгаа ч яг баттаагийн юм зүйл хийснийг нь бол мэдэхгүй байгаа. Гуччоны хувьд хааны тушаалаар ирж сүнс зайлуулах гэж байгаа ч энэ ажлыг хийх явцдаа хүссэн үсээгүй ордны нууцын талаар мэдэх учраас ер нь бол ордноос амьд гарах боломжгүй юм байна лээ. Тиймээс ээжиг минь хорлсон хүнийг олоход тусалах юм бол чамайг эндээс амьд гаргаж өгье гэж хэлтэл Гуччонч түүний саналыг зөвшөөрснөөр ингээд манай хоёр хөөрхөө нууц хамтрал байгуулахар болов. Үүний дараагаар Синган маань 10 жилийн өмнө ордонд байх үедээ давсны агуулгаас гомдолтой сүнснүүдийн дуулааг сонссон талаараа хэлж манай хоёр тэрийг шалгаж байх явцдаа Гуччон маань гомгсоол гэх бяцхан чөтгөртөө даралддаг. Яг хөө тэр чөтгөр нь айхтар хорон муу биш ч гэсэн хүнд аимшигтай зураглал харуулж айлгаад тэр хүнийхээ айцаар нь олдог чөтгөр юм байна лээ. Харин энэ хооронд их хатны авч ирсэн бүү ханхуг аврахаар хижээж байгаа ч харамсалтай нэг л ахиц гарахгүй хэвээрэл байдаг. Дэмэс их хатан ханхууг удахгүй өгөж хааны удам тасарч магадгүй гэж бодоод өөр нэг дүүгийнхээ хүүхдийг угсаа залгамжлах ханхуу болгохоор шийддэг. Үүний дараагаар манай хоёр дахин нэг удаа ханхуутай уулзгаар ирсэн ч энэ удаа ч гэсэн орж чадалгүй боцов. Гэхдээ энэ үеэр Синган маань эмээгээ буюу хааны төрсөн ээжийг ордонд ирчихсэн явж байгааг нь олж хардаг. За хааны төрсөн ээж гарч ирсэндээ холбогдуулан 30 жилийн өмнө ордонд яг юу болсон бас их хатан болон хаан хоёр яагаад тийм харилцаа муутай байгаа талаар нь багахан мэдээлэл өгье. 30 жилийн өмнө яг одоогийнх шиг бүх ханхуу нар ээлж дараалан золгүй байдлаар өдөлсөн бөгөөд одоогийн хаан ганцаараа л амьд үлдсэн юм байна лээ. Гэхдээ одоогийн хааны ээж нь харц гаралтай нэгэн байсан бөгөөд дорд гаралтай хүнгээд их хатан түүнд их л дургүй байж л дээ. Гэсэн ч харамсалтай нь бүх ханхуу нар өд болсон учраас аргагүй эрхэнд хаан болсон болохоор их хатан одоо хүртэл хаандаа дургүй хэвээрээ л байгаа. Тиймээс нэгэнт одоо ингээд бүх ханхуу нар өд болж эцтэй сүүлийн ханхуу хүртэл аюултай байдалд байгаа учраас их хатан энэ боломжийг ашиглан буцаад хаан ширээндээ өөрийнхөө дүүгийн хүүхдийг тавихаар шийдсэн байдаг. Тэгэн талаараа дүршмлүүдээр дамжуулан хаанд хэлсэн ч хаан тэдний үгийг ихэд дургуутсан хүлээж авав. За энэ хооронд нөгөө их хатны авч ирсэн бөө нэг хүнтэй уулзаж байгаа нь харагдах бөгөөд энэ бөөгийн хувьд ханхууг аврах гэж биш харин ч эсэргээрээ алах зорилготой байсан юм байна лээ. Гэтэл манай Гуччон гарч ирснээр муу ёрын сүнсний хүч баг зэрэг суулгаж улмаар ханхуугийн бие дээрцэнд тэдний хувьд нэлээд бохимдолтой байгаа нь харагдана. За үүний дараагаар Гуччон маань өргөндөө амарч байтал нөгөө гомгсоол алидийн манай үнийг дагаад ирчихсэн тэнд амьдраад эхэлж гисэн байдаг. Тэгэхэр манай хүнч нөгөөхөө хөөчих гээд ноцолдож байтал Синган дүүн дээр ирж давсны агуулгын сүнснүүд суларч их хатан руу дайрсан талаар нь хэлдэг. Ингэснээр манай хоёр агуулгыг шалгахаар очих бөгөөд Синган чимээ сонсох чадвараа ашиглан ганцаараа орохоор болов. За тэгсэн 10 жилийн өмнө зөрмийн сүнсний өвлийн талаар санамсаргүй харсан ахаднуудыг амаалдуулахгүй тулд их хатны тушаалаар бүгдийг нь агуулгад чадаажалаад сүнснүүд нь харагдаж магадгүйгээ тэнд нь битүүмжилсэн байдаг. Ингэснээр харамсалтай байдлаар өдүүлсэн сүнснүүд өдийг хүртэл тэндээ орогдож байсан бөгөөд саяхан хин нэгэн битүүмжийг эвдснээс олж суларж их хатан руу дайрсан байдаг. Тэгээ ер нь бол битүүмжийг сулсан хүн одоогийн хаан байх бөгөөд их хатан хаан ширээг нь булаах гэж байгааг мэдээд албаар түүний эсрэг ийм зүйл хийсэн байж таардаг. Гэхдээ хамгийн гол нь тэдгэр сүнснүүд ямар учраас тэнд орогдож байгааг нь мэдэж чадсан болохоор Гуччон маань энэ удаад эднийг баттай хариуцгаж чаднаа гэсэн үг. За ингэснээр манай хоёр хамтарч байгаа тэдгэр сүнснүүдийг хариуцгаж чадах бөгөөд энэ үеэр Синган маань зөрмийн сүнс гэж хэм болох талаар нь мэдэж чаддаг. Тэр нь болохоор 30 жилийн өмнө хааны таллыг маш ихээр хүртсэн татвар юм байх бөгөөд бас л энэ их хатны гарт нь хорлогдож өгсөн байдаг. Тэгээ өөр хэмээн маш их гомдолтойгоор хөхтэй хааны гэр бүлийнхнийг бүгдийг нь хараагаад өгсөн учраас ийм хүчтэй муу ёрын сүнс олж өгөрсөн юм байна лээ. Энэ бүхний дараагаар Синган маань дахин нэг удаа Гуччоныг татаж гаргаж ирсэн ч энэ удаа Гуччон шууд Синганыг алхаар тайрч эхэлдэг. Гэхдээ яг хөө тэгэл нэх удалгүй ухаан ороод зүгээр олчихдаг л доо. Яасан юм бол гэсэн чинь хөхсний ертөнцөд удаан байх тусмаа угаан санаагаа алдаж хорон сүнс болох магадaltaй юм байна лээ. Тэгээ энэ удаа нилээдгүй их сүнснүүдтэй тулалдаж хамаг энерги зарцуулсан болохоор хальтах ухаан баларцсан нь энэ байдаг. Маргааш нь Синган маань шууд хаан дээр очиод 30 жилийн өмнө хорлогдож өгсөн татварын талаар асуусан ч хаан энэ талаар нэг ч үг дуурдаггүй. Харин ч эсэргээрээ чи энэ талаар мэдэх шаардлагагүй гэж уурладаг. Ингэснээр манай хоёр өөрсдөө юу болсон талаар нь олж мэдхээр шийдэх бөгөөд их хатны туслахыг худлагаасаа айлгаж байгаад 30 жилийн өмнө юу болсон талаар нь мэдэж чаддаг. 30 жилийн өмнө нэгэн үтсгэлэнтэй татвар юм хааны тааллыг маш ихээр хүртэж улмаар бүр жирэмсэн болсон байдаг.
Гэхдээ харамсалтай нь тэрхүү эмэгтэй хааны хамгаалагчтай хайр сэтгэлийн холбоотой байсан бөгөөд удалгүй тэдний нууц харилцаанд баригдаж ил болдог. Тэгээд зогсохгүй хаанаас жирэмсэн болсон гэж бодтол тэр нь хамгаалагчийн хүүхэд байсан бөгөөд ингэснээр тэрхүү эмэгтэйг тамлаж байх явцад хөөрхий бүсгүй зулбаж удалгүй хааны гэр бүлд маш их ус сансаар өд болсон байдаг. Уг нь бол хаанаас ургууж нууцаар өгөдтэй болсон гэхлээр өөрийнх нь буруу байтал хааны гэр бүлийн ихнийг тэгж их үзэн язаар аваад өд болсон гэхлээр манай хоёрт баг зэрэг сонин санагддаг л да. Гэхдээ үүнээс гадна тэрхүү сүнсний хорслын шалтгааныг нь олж мэдсэн ч гэсэн нөгөө ертөнцид очиж ариусгахын тулд заавал тэр хүнийх нь эдзүүл хэрэгтэй юм байна. Гэхдээ айл 30 жилийн өмнө болсон явдал дээрэс нь угасаа л урагч байсан учраас түүнийг их бүх зүйлсийг нь устгасан байж таардаг. Гэхдээ яг нөгөө хамгаалагчтай хайр сэтгэлийн холбоотой байсан гэхлээр тэдний гэрт нь очивол ямар нэгэн зүйлс нь байх магадaltaй юм байна гэж боддог. Гэхдээ хамгийн гол нь 30 он маань үхсдийн ертөнцид очиод харуулын гэрлүүн очино гэхлээр хэтэрхий хол учраас нэлээд аюултай юм байна лээ. Сүнс бие хоёр нь ойрхон байх тусмаа л аюулгүй байдаг бөгөөд холдох тусмаа ухаанаа алдаж муу орын сүнс болох магадaltaй учраас арай өөр аюулгүй арга болохоор шийддэг. Гэтэл яг энэ үеэр ханхүүгийн бие дахин муудах бөгөөд ингэснээр хаан 30 он дээр ирж өнөөдрийн дотор нөгөө зөөрмийн сүнсийг устгаа гэж хэлдэг. Учир нь маргааш их хатны дөрсөн өдөр бөгөөд түүнээс өмнө хүүгмийн нэрвэл болгохгүй бол чамаг алнаа гэж зөрдөлөв. Ингэснээр манай хүн аргагүй ирэхэд үхсдийн ертөнцид нэвтрэн хамгаалагчийг хайж олохоос өөр аргагүй болдог. Уг нь явах гэж байгаагаа Синган хэлэхээр ирсэн ч байхгүй байсан болохоор түүний туслахт нь хэлж үлдээгээд ганцаараа явахаар болов. За тэгээ явсаар байгаад ямартааш нөгөө харуулыг олж уулзтал нөгөөх нь муу орын сүнс олж өөрсөн байх бөгөөд ингэснээр шууд л түүнтэй тултаж эхэлдэг. Эхэндээ ч яг хуу нилээн дажгүй үзэлцэж байсан ч удалгүй дийлдэж яг эвгүүдтгийн таван дээр гинт Синганы тусламж орж ирснээр эцэст нь харуулыг ариусгаж чадлаа. Тэгсэн яг үнэндээ хөөрхөн эмэгтэй энэ харуултай хайр сэтгэлийн холбоотой байсан гэдг нь шаал худлаа түүх байсан юм байна лээ. Их хатан оргүй осноос ийм түүх зохиож энэ харуулаар хэлүүлээд хөөрхөн эмэгтэйг илмэгдүүлж хороосон байж таардаг. Тиймээс энэ харуулч гэсэн ийм зүйл хийсэндээ гимшиж их хатан торсол тээсээр эцтэй өөр хиймэн муу орын сүнс болсон байдаг. Тэгээ хамгийн чухал нь тэрхүү эмэгтэйн удахгүй дөр хүүхдэд зориулж хийсэн замц нь нэг модны дор хадгалаастай байгаа гэдгийг нь мэдэж авдаг. Ингэснээр ер нь бол тэр эмэгтэйн эд зүйлсийг олж чадсан болохоор эцэст нь түүнийг ариусгах боломжтой боллоо гэсэн үг. Уг нь ингээд бүх зүйл сайнаар дууслаа гэж бодтол 30 он маань биенээсээ хэтэрхий ол явчихсан учраас би рүүгээ хэрэгэд орч чаддаггүй. Тэгсэн Синган маань 30-оныг харсаар байгаа сурчсан юм уу ашийн шууд л 31 дуурайгаад үхүсдийн ертөнц рүү яваад орчихдаг. Яг угаасаа л үхүсдийн ертөнцийн чимээ сонсож монцдог онцгой юм болохоор асуудал гарч байгаа л ахалтай. За тэгээ явж очоод 31 олоод буцах гэсэн ч нөгөөх нь өөр нэг хорон сүнсэн товстуулчихсан явж байхын дэр. Тэгсэн энэ үеэр нөгөө гомгсаал гарч ирээд манай он туслах гэсэн ч харамсалтай арай л оройтсан байдаг. Ингэснээр 30 он маань хорон сүнсэнд эзэмдүүлсэн байдалтай өөрийг нь хүчээр ийм байдалд оруулсан хааныг алхахаар явж зураглалаар киноны маань 3 дугаар анги дуустдаг. За хятадны төрсөн өдрийн үйл ажиллагаа болж зураглалаар 4 дугаар анги маань эхэлдэг. Уг нь энэ үеэр угсаа залгамжлах хаанхүү имэдэ мэдчилгээ дэвшүүлэх ёстой байсан ч харамсалтай нь манай 30 нь хараахан цөөрмийн сүнсийг ариусгаж амжаагүй учраас хаанхүүгийн оронд их хатны дүүгийнх нь хүүхэд мэдчилгээ дэвшүүлэхээр алдаг. Энэ нь ерөнхийдөө цаагаараа л их хатны дүүгийн хүүхэд угсаа залгамжлах хаанхүү болж байна л гэсэн санаа юм байна лээ. Хааны хувьд мэдээж энэнд дургүй байсан ч нэгэн түүн идэгрээгүй учраас аргагүй ирэх нь л зөвшөөрөв. За тэгээд л үйл ажиллагаа эд явагдаж байтал гинтэл шуурга дэгдэж ямар нэгэн муу зүйл ордож байгааг нь мэдэгдэх бөгөөд энэ мэдээж манай 30 нөгөө ертөнцөд бие эзэмдүүлчихсэн хааныг алхахаар ирж байгаа хэргэлтэй. Гэхдээ яг энэ үед Синган маань түүний араас ирж ятгасаар агаад эцэст нь түүнийг ухаан оруулж зогсоож чадна. Ингэснээр хэвэн болсон 30 маань Синганыг уснаас гаргаж ирэн ямартаач манай хоёр энэ удаа аюулгүй өнгөрч чаддаг. За тэгээд хэд хоног бие тэнхрүүлж авсны дараагаар шууд л нөгөө цөөрмийн сүнсийг ариусгах ажилд орох бөгөөд манай хоёр хамт орж байгаад нэг их сүртэй чинь бололгүйд орхноо л ариусгachав. Уг нь бүр 30 жилийн турш ордон тэнүүчилж хүмүүсийг алж явсан сүнс мөртлөө яагаад ийм амархан ялагдсанд 30 маань нилээн гайхна. Гэхдээ үүний ачаар ханхүүгийн бие дээрдэх бөгөөд 30 маань баг зэрэг оройтсон ч гэсэн ямартай цөөрмийн сүнсийг ариусгаж чадсан учраас хаан амлалтандаа үрж түүнийг суллахаар болов. За тэгээд 30-ны даалгавар биелсэн болохоор одоо Синган ээжийнхээ өшөөг авах л үлдлээ. Хэдийгээр их хатныг сэжиглэж байгаа ч гэсэн яг бадтай нотлох байранд олдоогүй учраас шууд түүнтэй нүр тулж уулзан асуухаар шийддэг. Ингэснээр Синган их хатан дээр явж ороод ээжийг нь хордуулж алсан хордоо жигрийг их хатанд үзүүлэн энэ бэлгийг 10 жилийн өмнө та бидэн рүү явуулсан бидтэй гэж толгон асуув. Их хатан ч мэдээж би энэ талаар мэдэхгүй чи намайг гүтгэж байна гэж хэлнэ.
Тэгэхэр нь Синган маань нэмээд зөөрмийн сүнсч гэсэн таныг үтгэлгээс олж л тийм адил төрсөн бидтэй гэж асуух бөгөөд уг нэхэндээ үгүй гэж зөрүүдэлж байсан ч их хатан гинтэл тийм ээ би энэ бүхнийг хийсэн гэж хэлдэг. Гэхдээ ингэж хэлэхдээ өөрийнхөө хүслээр биш ордны муу энергийг хуримтлуулсан могоон хүчинд автаад хэлчихдэг л дээ. Тэгэр нь бол Синган маань ингэж ярилцах үедээ их хатныг угаасаа л хэрэгээ үлээн гэдгийг нь мэдчихсэн болохоор анханасаа л хааны ээжийг гадаанаа зогсоож байсан юм байна лээ. За ингэж баггүй олон хүмүүсийн нүдэн дээр санамсаргүй хэрэгээ үлээсэн болохоор их хатны эрх мэдэл нилээдгүй хомигт харуулдаг. Харин хооронд Гучан маань ордныг орхиж байх бөгөөд яг явах гэж байх үед нь нөгөө гомогсоолыг ордны муу энергитэй могоо залхих гэж байгааг нь хараад авардаг. Тэгээд зогсохгүй өөрийнхөө энерги хүртэл түүнд өгч туслав. Уг нь бол Гучан маань энэ гомогсоолд дургүй байсан ч нөгөө ертөнцид байх үед нь туслах гэж оролцсон болохоор дуртай дургүй л хариуг нь барьж байгаа нь л дээ. Үүний дараагаар Синган маань хаантай уулзах үедээ Гучан зөрмийн сүнсийг маш амархан хариуцсан нь үнэхээр сонирн байна. Энэ бүхний ард зөрмийн сүнс байсан гэдэг нь яг баттай юу? Өмнөх хан хүнээр яг яаж юу тулцгаасан юм гэж асуухад хаан нэлээд сонирн болсноо бүгдээрээ зөөрмийн сүнсний хараалаас олж өгсөн гэж ууртаагаар илчгээд яваад өгөв. Тэгсэн яг үнэндээ сүүлийн ханхуг ангуучилж байсан сүнс зөөрмийн сүнс биш, түүний өмнө өөд болсон ханху байж таардаг. Яг яагаад ингэж өөрийн удмаа харааж өгснийг нь мэдэхгүй ч эцэст нь ингээд сүүлчийн ханхуу руу дахин дайралт ирснээр ханхуу аавынхаа хар дээр өөд болдог. Ингэснээр манай Гучон дахин аюултай байдалд орох бөгөөд уг нь Сингантай хамт зогтъё гэсэн ч Синган энэ бүхний учрыг олох хүртлээр явахгүй гэж хэлдэг. Тэгв нь бол Гучон ганцаараа чамаагүй зогтааж болох байсан ч гэсэн өөрийнх нь амийг хэд хэдэн удаа аварсан Синганыг орхиж чадалгүй түүнтэй хамт үлдээж жинхэнэ сүнсний учрыг олохоор болов. Гэхдээ одоо бол өмнөх шиг ордонд чөлөөтэй явж чадахгүй учраас хүснээрээ нөгөө ертөнцид очиж чадахгүй. Тиймээс Синганы эмээгээс нь гуйж байгаад нэг газарт нуугдаж өөрийгөө зоожлуулдаг. Ингэж өөрийгөө битүүмжилж удаанаар өлсөж өгснээр нөгөө ертөнцид очихдоо арай илүү хүчтэй гэхүү нэг тийм муу ёрийн сүнсэл болдго юм байна лээ. Тэгээ угаасаа л нэгэнд голж ивж өгч чадахгүй учраас аргагүй ирэхэд л энэ аргыг ашиглахаар болдог. Харин энэ хооронд Синган хаантай уулзан ордонд одоо хүртэл сүнс байсаар л байна. Тиймээс Гучоныг дахин сүнс айлуулахыг зөвшөөрөөч гэж ядгах бөгөөд хаан бол нэгэнд бүтлгүүцсэн учраас дахиж боломж олохгүй гэж хэлдэг. Тэгсэн манай хүн уурандаа бүр давраад анханасаа л ерөн зөөрмийн сүнс гэж байгаагүй та энэ бүхний ард байсан мэдтэйгээ тэлээд хайчихав. Үнэхээр л аав нь бүх ханхуу нэрийг алж энэ хаан ширээнд суусан гэж бодож байвал өөрийг нь ч гэсэн юм чинээ бодохгүй ална гэж бодлого бас л тэнэг үйлдэл гаргадаг л да. Тэгсэн аав нь энэ үгэнд нь маш их уурлаж өстой яг л хөнөөх юм байх та гэсэн чинь зүгээр л түүнийг нэг өрөөнд хорхор болдог. Үүний дараагаар нэг тосхон талдвар төвчин гарсан талаар мэдэрэх бөгөөд хаан тийшээ өөрийн биеэр очиж үзэхдээ Синганыг дагуулад яв. Ер нь нэх удахгүй ингэж гаргачих байсан юм бол анханасаа гэж чорсын шалт тэнэг. За тэгээ явж очиод үзтэл нөхцөл байдал нэлээд өндөрсөн байгааг нь харсан хаан шууд л ордон руугаа буцаж яралт арах хэмжээ авахар шийддэг. Тэгснээ түүний авж байгаа арга хэмжээнд шууд тосгоны бүх хүмүүсийг устгалд оруулахар болдог. Уг нь тосгон Синганы хажууд байх үедээ энэ тосгоны хүмүүст яралтаа туслахгүй болохгүй энэ төр гэдэл гоё юм яриад байсан чинь яг үндэ ингэж л тосолдог. За харин энэ хооронд Гучан маань Синганы эмээтэй хамтарч хорон сүнс болж хувирсан ханхуугийн талаар мэдээлэл цуглуулах бөгөөд түүнээс үлдсэн захиануудыг ашиглан ариусгах ажилдаа бэлцээр л байдаг. За тэгээ энэ ажил нь ч нэлээд ажгүй явж байтал нөгөө их хатны бөөгийн ачаар манай Гучоны хаан нуугдаж байгааг нь бариад авчихдаг. Ингэснээр хаан шууд л түүнийг цааш нь харуулах их тушаал өгөх бөгөөд үүнийхээ дараагаар хааны бие гинтэл муудаж шууд лифтерд оров. Тэ мэдээж энэ бол нөгөө муу ёрийн сүнс болж үрсэн ханхуугийн хүчний нөлөөлтөө. Гэхдээ ингэсний ачаар Синган маань төрхөө хугацаанд ч гэсэн хааныг орлох боломжтой болох бөгөөд нэгэнд хаан ухаангүй болсон учраас Гучоны заазлах ажлыг нь болиулдаг. Бас дээрэс нь одоо бол төрхөө хугацаанд ч гэсэн чөлөөтэй болсон болохоор нөгөө живж үх арга ашиглаж ханхуугийн сүнсийг хариуцах гараалав. За тэгээ Синган хамтарч байгаа танхүүдэд тулдаж бараг л ялтгийн даван дээр хаанаас чимэг гинтэл нэг чөтгөр гараад ирхэн дэр. Юун чөтгөр хаанаас гараад ирв гэсэн чинь нөгөө их хатны бүү сахиусаа манай Гучон руу явуулсан байв. Ингэснээр тэдний хооронд нэлээд ширүүн тулаан болж өрнөх бөгөөд эцэст нь манай хүн хариугүй ялагддгийн даваан дээр нөгөө л нэг гомгсаал маань дахин нэг удаа гарч ирж манай хүнд тосолдог. Тэгсэн яг энэ үеэр Синганы хажуу танхүүгийн сүнс гарч ирэн би аавын нууцыг мэдсэн болохоор л түүний гарт алуулсан. Харин одоо чийж гисэн нэг мэдсэн болохоор аав жамаагч бас алнаа гэж хэлдэг. Ингэснээр ер нь бол анханасаа л цөөрмийн сүнс гэж байгаагүй энэ бүхний ард хаан байсан гэдг нь тодорхойлдог. Үүний дараагаар Гучон маань бөөгийн сахиусан талуулчихалгүй амьд эргэж ирж чадсан ч тэнд байх үедээ нүдэндээ нэлээд хүнд бэртэл авсан болохоор жинхэнэ ертөнцид ч гэсэн түүний хараа бараг л юм харахаа болсон байв. Энэ үеэр Гучоны ачаар ханхун хөвд суларсан учраас хаан эргээд хэвэн болсон байх бөгөөд эргэж ирсэн Гучонтой уулзаж 10 хоногийн дотор ханхүүгийн сүнсийг хариуцгаа гэсэн тушаал өгдөг. Өмнө нь Гучонд итгэхгүй байсан ч сая нэрэл ханхүүгийн өвчнөд автаж үхвэцгсэн болохоор үнэхээр л сүнс байгаа юм байна гэдэгт нь итгээд Гучонд ийм тушаал өгж байгаа юм байна лээ.
За үүний дараагаар Гучон маань Синганыг ухаангүй өвтөж байгааг нь олох бөгөөд ханхүүгийн сүнс чам чиглэсэн байж магадгүй юм байна гэж хэлдэг. Уг нь манай Гучон сүнс хардаг мөртлөө яагаад ч үгсэн эсхийг нь баттай хэлж чадахгүй байгаа юм бол гэсэн чинь хараа муудахын ирээр сүнс харах чадвар нь ч гэсэн байхгүй болчихсон юм байна лээ. Гэхдээ үүнээс гадна хамгийн гол нь 30 жилийн өмнөөс эхэлсэн энэ бүхэн сүнсний араал биш, яг үнэндээ аавынх нь хийсэн зүйл гэдгийг нь мэдсэн талаараа Гучонд хэлдэг. Тийм болохоор одоо бол ханхүүгийн сүнсийг ариусгасан ч гэсэн биднийг амьд үлдээнэ гэж байхгүй. Хоёулангийн ашиглаж дуусаад л хэрэггүй болсон гэж үзвэл юу ч бодлогүй хөнөөхөн тодорхой. Тиймээс хурдхан шиг энэ бүхэн аавынх нь хийсэн зүйл гэдгийг нотлох хэрэгтэй гэж хэлдэг. Гэхдээ эхний ээлжинд Гучон маань нөгөө бөөтөө уулзаж байж хараагаа эргүүлж авах боломжтой юм байна лээ. Тиймээс Синган маань шууд их хатантай очиж уулзаад нөгөө бөөгийн талаар нь асуув. Мэдээж их хатан энэ удаач гэсэн түүний талаар мэдэхгүй л гэж гүрийнэ. Гэхдээ энэ үеэр их хатны дүүн ирчихсэн байх бөгөөд ямар шалтгаанаар ирсэн бол гэсэн чинь хаан түүний хүүг нь угсаа залгамжлаг хаан хүүгээрээ томилчихсан юм байна лээ. Тэгээ хүүгээ авч ирэх гээд ирчихсэн байгаа нь энэ байдаг. Анхнаасаа л энэ бүхэн дургүй байсан хаан гинтэл ийм шийдвэр гаргасан нь түүний хүүг хортуулж алаад нөгөө л нэг сүнс рүүгээ чихэх гэж байгаа гэдг нь тодорхой. За үүний дараагаар нөгөө их хатны бөө бас нэг зан үйл үлдэж байгаад баггаан ч гэсэн харж байсан Гучоныг маань бүр огт тараагүй болгочихсон тэр. Ингээд огт юм харж чадгаа болсон Гучон маань Синганыг хамтдаа зугтаа гэж асуусан ч Синганы хувьд бол бүх үннийг илчилгээс нааш буцахгүй л гэж хэлдэг. Тэгснээ нэгэнт чи хүчээ ашиглаж чадахгүй болсон учраас би өөрийн биеийг ашиглуулад чамаагүй энэ бүхнийг илчилнэ гэж хэлээд яваад өгдөг. Энэ хооронд их хатан гинтэл өнгөрсөн болон одоо олж буй зүйлсийг эргцүүлж байгаад энэ бүхний ард анхнаасаа сүнс биш хаан байсан юм байна гэдгийг нь олж мэддэг. Учир нь түүний хувьд ордны бүх сүнснүүд байхгүй болсон гэж бодож байгаач хаан болон Синган хоёрын бие базаахгүй харагдаж байгаа нь тэднийг ямар нэгэн хорон сүнс хараж байгаа юм байна гэж боддог. Тэгээ мэдээж зөв зүгээрэж байгаад л хааныг хэн нэгэн ингэтлээ их үзэн ядна гэж бол байхгүй. Дээрэс нь тэр 30 жилийн өмнө яагаад хаан л ганцаараа энэ хараалд өртөөгөө зэргийг нь бодож үзэхэд угаасаа л хаан энэ бүхний ард байсан гэдг нь тодорхойлдог. Тиймээс дүүгийнх нь хүүхдийг ч гэсэн хорлохоор авч ирсэн юм байна гэдгийг нь мэдээд яаралтай шалгахаар үзтэл нөгөө хүүхд нь аль хэдийн нэг чихэр идээд торччихсан байдаг. Тэгээд жахт яг манай Синганы ээжийг хордуулж алсан чихэртэй адилхан чихэрний хайрцаг хүүгийн өрөөнөөс олдсон бөгөөд энэ мэдээж Синганы ээжийг их хатан биш яг үнэндээ хаан хордуулж алсан гэсэн үг. Ингэснээр эцэст нь бүх зүйл тодорхой болсон болохоор их хатан шууд л Сингантай уулзаж ярилцгаар шийдээ түүнийг дуудуултал манай хүн гинтэл хан хүүгийн овсонд орж ухаанаа алдаад яваад өгдөг. Удалгүй ухаан ортол эмээгийн өргөнд ирчихсэн байх бөгөөд нэгэн тэнд ирчихсэн болохоор эмээдээ аавынхаа талаар бүх үннийг нь хэлж орхив. Уг наймхандаа эмээгээсээ тусламжгүйж аавыгаа зогсоох гэж энэ бүхнийг хэлсэн нь харамсалтай нь маш том алдаа болдог. Учир нь 30 жилийн өмнөх энэ бүхнийг эхлүүлсэн хүн яг үнэндээ энэ эмээ нээсэн юм байна лээ. Өөрөө угаасаа дорд гаралтай нэгэн учраас хизээч хүүн хаан болж чадахгүй гэдгийг нь мэдэж байж л дээ. Гэхдээ хэрвээ бусад хаан хүүнээр өгч ихвэл дорд гаралтай байсан ч гэсэн хааны цустай учраас эцэст нь хаан болж чадна гэдгийг ч гэсэн мэдчихсэн учраас хүүгээ хаан болохын тулд бүх хаан хүүнэрийг хордуулж алсан байдаг. Тэгээ угаасаа ийм ээжийн гар дээр өссөн хаан эцэст нь яг л ээж чигээ аратан болж авирсан бөгөөд замтан цаад болсон хүн өөрийнх нь хүүхэд байсан ч гэсэн зайлуулахаас буцахгүй нэгэн болсон байдаг. Мөн дээрээс нь манай Синганы ээж ч гэсэн энэ нэмээгийнх нь хорон ажил хийдэг гэдгийг нь мэддэг. Тэгээд зогсоохгүй бүр доор нь ажилдаг байсан юм байна лээ. Гэхдээ тэгээд эцэст нь бүх зүйл өөрийнх нь хүслээр болж хүүн хаан ширээн цуусны дараа өөртөө тусалж байсан бүх хүмүүсээ амаалдуулахгүй тул цааш нь харуулсан байдаг. Мэдээж тэдний нэг нь манай Синганы ээж. Тэгээ эцэст нь манай Синга энэ бүхнийг нь мэдчихсэн учраас түүнд ч гэсэн нөгөө орносоо нууцаар өгчдөг. Манай хүнч тэрийг нь мэдлгүй болчихсон учраас судалгүй ухаан алдаад унаад өгөв. Тэгснээ нэг хөдөлгөй зүв зүгээр болчихсон босч ирээд эмээгийнхээ алгыг нээтэл гадаа нь баахан сүнснүүд дотоо зогсож байхан тэр. Энэ эмгэгний хувьд угаасаа л зөндөө хүн хорлож цааш наруулсан болохоор хорон сүнснээс байнгын хамгаалттай өрөөнд амьдардаг байсан юм байна лээ. Хамгийн гол нь манай хүн бас яаж зүгээр босоод ирэв гэсэн чинь ханхүүд өөрийнхөө биеийг эзэмших эрхийг өгчихсөн бөгөөд нөгөө хүн Синганы биед орсон даруйдаа эмээгийнх нь өрөөний хамгаалтыг нь устгаад бүх хорон сүнснүүдийг эмээрүүнд хариулж хайчаад яваад өгдөг. Үүний дараагаар удалгүй Гучон маань Синганыг хайж явсаар байгаа дэмээ дээр нэртэл хорон сүнснүүдийн дайралтанд өртөөж амьд өгтөл мэтэл болсон байв. Гэхдээ хамгийн гол нь Синган маань ханхууд эзэмдүүлсэн чихтэй хаашаа ч юм бэ яваад өгсөн байдаг. Ингэснээр Гучон маань аргагүй эрхэнд эрсдэлтэй арга ашиглан үхсдийн ертөнц рүү явахаар шийддэг. Өөрийнхөө хуулбарыг Синганы туслахаар ордны эн тэндгүү байрлуулж байгаад нөгөө ертөнцид байсан нэг жүтгэртөд тулдаж түүний нүдийг нь авахар шийдсэн юм байна лээ. За тэгээд түүний төлөвлөгөөч амжилттай бүтснээр нөгөө мангасынхаа нүдийг авч эцэст нь хараатай болж чаддаг. Харин энэ хооронд Синганы биеийг эзэмсэн ханхүү шууд хааныг алахаар явж байх бөгөөд хараатай болж чадсан Гучон маань түүнийг зогсоохоор нүүр тулж буугаар 6 дахь ангиманд дуусдаг.
За өмнөх анги дээр Синган маань анхуд бие эзэмдүүлчихсэн хааныг алхаар явж буй зураглалаар дууссан бол Гучон түүний араас хурж ирээд дулаан чийлгүй зүгээр л ээжийнхэн талаар ярьсаар байгаад л зогсоож чаддаг. Гучоныг чөтгөртөд тулдаж байх үед Синганий ээжийнхэн сүнс хальт гарч ирээд түүнийг минь авраад өгөөч гэж гуйсан юм байна лээ. Гэхдээ харамсалтай нь Гучоны тулдаж байсан чөтгөр сүнс нийтүүлээд бүрэнсэн устсан байдаг. Тэгээ Гучон маань ээжийнхэн талаар ярьж ятгасны ачаар Синган жиргээ тавин болж чадна. Үүний дараагаар Гучон хаантай уулзах бөгөөд энэ үеэр хаан түнд ханхүүгийн сүнсийг заавал ариусгах нь энтэр гэлгүй зүгээр л шууд устгаа гэж хэлдэг. Ариусгах нь гэдэг бол тэр хүний гомдлыг нь дайлаад дараа төрөл рүү нь явуулдаг бол устгах нь гэвэл дахин төрөлтийн тэр байхгүй шууд л дуусах юм байна лээ. Тэгсэн хариуд нь Гучон тэгвэл би үүнээс хойш Сингангүйгээр ганцаарх нь ажилламаар байна. Үүнийг зөвшөөрөөч гэх бөгөөд хаанч түүний саналыг нь зөвшөөрөв. Ингэснээр Сингантчийн талаараа хэлж энэ удаа ганцаараа анхүүгийн сүнсийг устгахаар болно. Гэхдээ гинт яагаад ингэж байгаа юм бол гэсэн чинь манай хүн өмнө нь ээжигээ жүтгэр талтаж байсан. Тэгээ энэ удаач гэсэн Синганыг алдах шахсан учраас Синганы төлөө л ингэж байгаа юм байна лээ. Үүний дараагаар их хатан гинтэл хааныг болон хааны удмын бүх хүмүүсийг дуудаж цуглуулав. Энэ нь мэдээж 30 жилийн өмнөөс эхэлсэн зөөрмийн сүнсний хараал гэж байхгүй. Энэ бүхний ард анханасаа л хаан байсан гэдгийг нотлох зорилготой байж л дээ. За тэгээд хааны талаар бүх үннийг хэлээ зогсохгүй нөгөө дүүгийнх нь хүүхдийг хортуулсан жихрийг буюу нотлох баримтыг хүртэл гаргаад ирэв. Ингэснээр эцэст нь хааны үн төр хилчлэгдлээ гэж бодтол хаан нөгөө жихрийг нь юу ч бодлого хүмүүсийн нүдэн дээр аваад идчихдэг. Бүх жихрийг нь юу ч болоогүй юм шиг эдэж дуусгачаад хорцсон байсан хүүхдийг яг одоо ордноос гаргаа гэж хэлв. Тэгсэн нүдэн дээр нүхэх гэж байсан хүүхэд ордны гадаа гарсан даруйдаа л зөв зүгээр босоод ирхэн тэр. Ингэснээр их хатны дайралд ямар ч үр дүнгүй дуусаа зогсохгүй харин ч эсэргээрээ үнэхээр л зөөрмийн сүнс гэж байгаа гэдэг нь илүү ихээр нотлогдов. Яг үндэ бол зөөрмийн сүнс биш ханхүүгийн сүнс л дээ. Гэхдээ хаан хүмүүсийн дунд хэлэхдээ энэ бол таны тамлаж алсан тэр эмэгтэй сүнс шүү дээ гэж олонний өмнө түүний нүглийг илчилдэг. Ингэснээр хааны удмыг дацалсан дээрэс нь одоогийн хааныг алуурчин гэж гүтгсэн учраас их хатныг ордноос хөөгөөрөлөө. За үүний дараагаар өмнө нь гарсан дахал дахин дэгдэж эхэлсэн талаар мэдээг дөнгөж дуулаад байж байтал яг энэ үеэр хаанд ч гэсэн дахлын шинж тэмдэг илэрдэг. Тэгээ энэ бол зүгээр л нэг дахал гэхээсээ илүү хааны өөрийнх нь хийсэн нүглээс олсон хараал гэдгийг нь мэдж байгаа болохоор отож биш Гучоныг дуутаж уулздаг. Гучон хурж ирээд чөтгөрийнүүдэрээ хартал хааны эргэн тойронд түүний гарт өргөдсөн тосгоны хүмүүс байгаа нь харагдана. Энэ нь мэдээж дахлыг зогсоохын тулд хааны тушаалаар алуулсан тосгоны хүмүүс хааныг үзэн ядсаар хорон сүнс болж огорсон нь энэ байдаг. Уг нь бол энгийн үед ингэж алуулсан хүмүүс хааныг гэхээсээ илүү яг өөрийг нь хөнөөсөн цэргийг үзэн ядаж тэднийг хараадаг юм байна лээ. Гэхдээ энэ удаа бүгдээрээ хааныг ирж хараасан нь энэ бүхний ард ханхүүгийн сүнс байна гэж үздэг. Ханхүүгийн хорон сүнс маш их үзэн ядалттай өгсөн учраас нэлээд хүчрэхэг болчихсон юм байна лээ. Тэгээд эдгээр сүнснүүдийн бүх үзэн ядалтыг хаан руу чиглүүлсэн байдаг. Ингэснээр хаан тосгоны хүмүүсийг арагдах ёслолын үйл ажиллагаа хийж энэ үеэр нь Гучон маань ханхүүгийн сүнсийг устгахаар болдог. Үүний дараагаар Синган дахин Гучон дээр ирээд хамт явахыг минь зөвшөөрөхгүй юм бол ядаж эндээсээ туслахыг минь зөвшөөрөөж гэж гуйдаг. Гучонч нэлээд бодож байгаад Синганыг арай аюулд орохооргүй ажилдаа туслахыг зөвшөөрөв. Ингэснээр Гучон маргааш нь болох тосгоны хүмүүсийг арагдах ёслолын өмнө нөгөө ертөнцид очиж ханхүү тэдгэр сүнснүүдийг ашиглан яг юу хийх гэж байгааг нь мэдхэр болно. Харин энэ хооронд Синган хамгаалалт бэлдэж өгөө хааны хажууд байлгахаар явуулдаг. За тэгээд Синган чааны өрөөнд ирж хамгаалалтыг байршуулж байтал тэнд байсан сүнснүүдийн нэг нь ханхүүгийн юу хийсэн талаар нь хэлмээр байна гэж хэлдэг. Тэгээ нэг мэдсэн хаан аль чадлаараа Синганыг битгий сонс гэж гуйсан ч Синганы хувьд угаасаа л гарах бодлого байсан болохоор хаан эцэст нь өөрийнхөө амаар бүх үннийг хэлэхэр болов. За яг одоогийн хааны удмынхныг хараад байгаа ханхүү бол манай Сингантай адилхан сүнснүүдийн дуу хоолойг сонсох чадвартай байсан юм байна лээ. Тиймээс тэрхүү чадварынхаа ачаар 30 жилийн өмнөөс эхлэн хааны удмынхныг хараач буй зөөрмийн сүнс гэхээрээ шаал худлаа гэдгийг нь олж мэдсэн байдаг. Тэгээ хэрвээ зөөрмийн сүнс гих зүйл байхгүй юм бол аавын минь ах トゥ нар яаж өгсөн юм бол гэж бодож явсаар эцэст нь аав нь бусад ханхүүнээрээ алж байж л өөрөө хаан болсон гэдгийг нь олж мэддэг. Ингэснийхээ дараа ханхүүч гэсэн яг аавтайгаа адилхан хаан болохын тулд аавынхаа хийсэн аргаар өмнөх хоёр ахыгаа хортуулж алаад зөөрмийн сүнс рүү чихэж яваад хаан болохоор шийдчихэлтэй. Гэхдээ түүний хийж буй зүйлийг нь хаан хараад яг өөрийг нь дөрөөж байгаа гэдгийг нь мэдсэн даруйдаа ханхүү тор хөгч өнөөдөг. 30 жилийн өмнө би ах トゥ нэрээ хөнөөсөн гэдэг нь үнэ. Гэхдээ энэ ордонд ийм зүйл хийх хүн ганцхан бие байхтай л хангалттай гэж хэлдэг. Ингэснээр нэгэнд хоруулсан ханхүү үхэн тодорхой болсон тул үхгийнхээ өмнө аавдаа болон хааны удмынханд маш их орсол тээж үүр тараана гэж хэлээд өгсөн байдаг. Энэ хооронд Гучон маань нөгөө ертөнцид очиод үзтэл ханхүү тосгоны хүмүүсийн сүнсийг ордон цоглуулсан тэднэр хооллож улам хүчрхэгжих зорилготой байсан гэдгийг нь олж мэддэг. Тэгээ энэ төлөвлөгөөгөө аль хэдийн хэрэгжүүлээд эхэлчихсэн учраас Гучон маань түүнийг нэгэнт хүчээр дийлэх боломжгүй болсон юм байна лээ. Тиймээс зүгээр л түүнийг битүүмжлэхээр болдог. Учир нь битүүмжлэх нь устгахаасаа хамаагүй ялбар бөгөөд амар харах юм байна лээ.
За тэгээд тэр өрөөнөө тосгоныхныг аргадах ёслолын үеэр Гучон маань хан хүүг битүүмжлэхэр болсон бөгөөд орой олтол бэлтгэлээ базаагаар олов. За тэгээ манай хоёр чагцах гэж байгаа осууд чиглэл ирээдүйнхээ талаар ярилцаад явж байтал ордны бас нэгэн муу энерги хуримтлуулсан чөтгөр Гучон руу заагаад чи өнөө өрөө гэхэд үхнэ гэж хэлдэг. Тэгээ энийг нь уг нь Синган маань сонссон ч гэсэн Гучоны санааг зовоохгүй тулд мэдээгүй юм шиг л өнгөрнө. Удалгүй оройч болж Гучон маань хамаг юма бэлтгэж дуусаад яг явах гэтэл Синган түүнд энерги нөхөх цай гэд нэг юм өгдөг. Тэгсэн дэрийг нь уусан Гучон маань шууд л ухаан алдчихав. Юу болчихов гэсэн чинь Синган маань өдөр таарлцсан чөтгөрийн үгнээс нь болоод Гучонд санаан зовсондоо түүнийг ухаан алдуулж агаад өөрөө оронд нь явахаар шийдсэн байдаг. Ингэснээр Синган маань нөгөө ертөнц рүү явж ороод ханхүүдэд олдох гэж үзсэн ч мэдээж тосгоны хүмүүсийн сүнсээр холсон ханхүү нэлийн хүчрхэг болсон тул ямар ч нөлөө байдаггүй. Гэхдээ Синган ч угаасаа хүчээр дийлэхгүй гэдгээ мэдэж байсан л да. Тиймээс албаар өгөрөөдөж худлаа дургуйг нь хүргэж яваад гинтүүлжтэй хараад толгойг нь тасалж чаддаг. Уг нь ингэж толгойг нь таслаад Гучоны бэлдсэн хайрцагт нь хийгээд бүх зүйл дуусах байсан ч их хадны тушаалаар нөгөөний гайтай буу гарч ирээд Синганы нөгөө ертөнцтэй холбогддог олсыг нь таслаад ажигдаг. Ингэснээр Синган маань ханхүүгийн толгойг гүйцэд битүүмжилж амжаагүй байтал дахин толгоогоо ургуулж хэвэн болоод Синганыг маань сэлэмдэд ажихав. Уг нь Синганыг маань хүчгүй нэгэн гэж бодоод ихэндээ огт тоохгүй байсан ч бас аюул тарьж мэдхэр юм байна гэдгийг нь ойлгоод энэ удаа ханхүү түүний сүнсийг нь сорж бүрмөсөн дуусгахаар шийддэг. За тэгээд түүний сүнсийг яг сороод байж байтал гинтэл манай Гучон гарч ирээд ханхүүг зогсоодог. За аюу болсон гэхлээр Синганыг явсны дараа нэг хөдөлгөхгүй Гучоны орны нөлөө нь багасаж ухаарсан юм байна лээ. Гэхдээ л босч яваад гол руу орох тэнхэл байхгүйсэн учраас шууд тэр дороо өөрийнхөө хоолойг зүсэж нөгөө ертөнц рүү нэвтэрдэг. Гэхдээ энэвэр яаж яваад ч юм анхдагч чөтгөртөө тааралдах бөгөөд түүнтэйгээрээ байгуулж оронд нь хүчтэй зэвсэг авч чаддаг. За тэгээ манай хоёр ч нэлээд ширүүнд толдож эхлэх бөгөөд уг нь манай Гучон баг зэрэг илүүрхэж байсан ч ханхүү ордон цоглуулсан тосгоны хүмүүсийн хүчийг тулааны үеэрч гисэн сорж явсаар улмал хүчрэх болж ирдэг. Ингэснээр Гучон маань аажим ажмаар ялагдаж эхлэх бөгөөд нэлээд хэцүү байдалд орох үед хаан тосгоны хүмүүсийг аргадах ёслолыг эхлүүлдэг. За хааны хувьд мэдээж нэгдүгээрт улсын эрх ашиг байдаг учраас том зургаараа харж тосгоны хүмүүсийг устгалд оруулсан юм байна лээ. Мэдээж тэр үед ямар ч эмчлэх арга байхгүй, дээрээс нь тэр тосгон дээрчигтэй халдвар авчихсан учраас аргагүй эрхэнд л ийм зүйл хийсэн бөгөөд энэ бүхэн улсынхаа төлөө байсан гэдгийг хэлж тосгоны хүмүүсийн ар гэрийнхнийг үргэлж харж хандах болно гэж аргацснаар хөөрхийн сүнснүүдийн ч гомдлон тайлагддаг. Ингэснээр эцэст нь ханхууд ямар ч нэмэлт хүч байхгүй зөвхөн өөрөөрөө үлдэх бөгөөд хүч тэнцүү тулаанд бол манай Гучон илдилэрхэж ядах юмгүй л ханхуг устгаж чаддаг. Бас нэрээ хэрвээ өхөксдийн ертөнцөд хэн нэгний сүнсийг устгах юм бол өөрөө муу ёрын сүнс болж өгөрдөг юм байна лээ. Тэгээ манай Гучон сая ханхуг устгахчихсан учраас тэр дорхнол хяналтаа алдаж хариугүй муу ёрын сүнс болдгийн дааван дээр Синганыг олж харснаар ухаардаг. За тэгээ эцсийн энерги шавхаж Синганд өгж амдруулаад өөрөө дэндээ үлдэх бөгөөд Гучоны ачаар Синган маань ямартаа ч хэлсэн мэнд эргэж ирж чаддаг. Ингэснээр эцэст нь ханхугийн сүнсийг устгаж чадсан учраас улс даяар гарч байсан тахалж зогсож ордонж эргээд хэвэн байдалд оров. Уг нь ингээд бүх зүйл сайнаар дуусах гэж байхад Гучон маань л эргээд ухаан орлоггүй бүр 3 өдөр өнгөрсөн байдаг. Хүн болгон л Гучоныг одоо найдваргүй гэж хэлж байсан ч Синган маань түүнийг хүлээсээр л тэгсэн гинтэл нэг өдөр нөгөө гомогсоол чинь Гучоны хажууд гараад ирхэн дэр. Энэ гомогсоолын хувьд болохоор зөвхөн амин түүний хажууд байж л түүний энергиэр хоолдог амт юм байна лээ. Энэ нэгэсэндээ манай Гучон хараахан үхээгүй одоо ч гэсэн бяцхан найдвар байгаа л гэсэн үг. Тэгсэн яг энэ үеэр Гучоны хэрвээ би өхвөл ээжийг алдсан тэр голоос холдож чадахгүй гэж хэлсэн үг нь санаанд нь ордог. Тэгэхэр нь Синган маань тэрхүү гол дээр нь явж очиод түүнийг эргээд ирээч гэж нилээн уйлж гуйж байгаад буцаад иртэл нэрэл манай хүн босоод ирд юм да. Зангснаар эцэст нь Гучон маань хааны өсөлтийг биелүүлж чадаад амжилттай эргэж ирсэн болохоор хаанч түүнд ордноос гарах зөвшөөрлийг олгов. Уг нь Гучон маань ордонд орж ирэхдээ ганцаараа байсан ч гэсэн гарахтаа бол хоёулаа биш бүр гуруулаа олж гараад шинэхэн адлын явдлаа хайж уугаар киноманд дуусдаг. За нэг иймэрхүү байлаа. Тэгээд бичлэгэн таалагдсан бол дараагийн юмудаа дараараа дараах хвшлэр уулзлаа. Түр баяртай.